Эко байк нэг хүний даацтай мэддэггүй юм уу? Сүртэй штэ. Ёовл гэж. Ингээ даацтрүүлээд байвал тоорон зарихаа болих рүүл дэлхээ асуудал гараад дараагийн хэрэглэх хүмүүсийн эрүүл мэнд эд хөрөнгө гээд бүх зүйлд нь эрсдэлтэй штэ. Бид хоёр хөнгөхөө. Нийлээд 200 кг ч хүрэхгүй. Үсрээл 199 кг байгаа. Эко байк 100 кг даацтай байдаг юм аа. Тус тусдаа уналтаа найзуудаа. За. Чиний номлол одоо хангалттай. Андаа ямар эвгүй яваад байна. Тоорон сул бариад байна андаа. Хм? Та хоёр чи одоо юу хийгээд байгаа юм бэ? Манай хоёр чи ахир суналахгүй байхаар шийдсэн. Осолтой юм байна лээ. Сайн байна шүү дээ. Тэгээ яагаад эко байк өргөж яваад байгаа юм? Манай найз охин гэрээсээ гарах гэж байгаа гинэ. Тэр хавьд нь аймар түүжилтэй байдаг болохоор эко байк дөхүүлж өгөх гээл. Аа? Чи тэгээд өөрөө унаал яваач. Цэнэгийг нь гамж байна. Миний найз охин ч одоо бүтэн цэнэгтэйг л унахгүй бол уурлаад байдаг шин. Ямар даварцаа охин бэ? Би чиний оронд байсан бол ёстой зад загнаад чадахгүй гэж хэлнэ л дээ. За баяртай. Хараа чи надад яг увсад ургаж байгаа чацраган түүж авчираад гоё чивс хийгээд өгч чадах уу? Өнөөдөр? Хэ? Яасан бэ? Арай чадахгүй юм биш үсттэй. <laughs> Чадна штэ харин. Our love is alive.